Та бүхэн сайн байцгаана уу? Өнөөдрийн хичээлээр бид Drexler-ийн төвийн тоглоомыг үзнэ. Е4, Е5, F3, C6, Тэмээ C4. За, ингэхэд манайд хоёр хэлбэр байдаг. Тэмээ гаргах, морь гаргах. Эндээс зарим ингэж тэмээ гаргадаг, харин зарим морь гаргадаг. За, бид нар морь гаргана. Тэгэхэд айл ихэнхдээ G5 ийшээ тавталдаг. Тэгэхэд бид нар ингэж түлхдэг. Тэгтээ энэ удаа бид нар тэхгүй. Тэмээ C5. За, ингэхэд морь идээд манай хоёр бодыг атсан. Тэгтэн манай шаг айл идэн идэхтэн манай морь шаг. За, ингэхэд айлд олон ороо байдаг. Тэгтээ өнөөдөр энэ part 1, маргааш part 2-ыг хийн. За, тэгэхэд айл холдоно. Холдохтон манай шална. За, тэгтээ хэрв хоолтохгүй 80 F3 гэж орвол бид нар бидний шаг миний хайдна шаг. За, цад гэхэд одоо эндээс гол хэлбэр тэмээд 80 адвал миний шаг холдлоо мат. За, хэрв тэмээд адвал миний шаг холдоод шаг дээшлээд идээд, за, тэгээ ийшээ болон ийшээ тавьчих. За, идэхтэн манай, за, ингээд нэвт ингээд манай нэг бис хажина. За, хэрв 80 хажуу тийш орвол манай шаг, за, эндээс гол хувилбар маань бол 80 ингэн ингэхгүй хэрв эндээс ингүүл манайх ингээд 3 ятц. Хэрв ингүүл манайх нь тавтлаад, за, эндээс тэргээ F1 гэдэг, F1 гэхгүй бас идэж олон манай тэргийг идэх юм бол манайх шаг айл холдоод шаг, за, холдохт нь манайх дахиад шаг дахиад олдно. Тэгтэн манайх шаг идэн манайх дахиад шаг доошлоо. За, манайх морь шаллаа, 80 бүр орлоо, мат. За, тийм учраас ерөнхийдөө эндээс бид нэ тэргээ F1. Тэгэхэд бид нэ ингэж түлхэн эндээс тэмээ идэнэ. Тэмээ идэхгүй морь H8-ыг идвэл манайх цохиод, тэгээ одоо айл маань эндээс холдон. Тэгтэн манай хол эндээс л ялна. Hello. Бид нар ингэж чат айл маань тэмээ идвэл бид нар бизэн тотлоо. За, біз түлхлээ. Хүүгээ тэгтэн манайх татлаа. Бизээ алдууллаа. Шаг, за, идлээ. Манайх идээд айл тэргээр идээд тэгэхэд манайх дахиад шална. Дээш хатана. Тэгээ энэ тавина. За, бас ноён Е1. Одоо эндээс чи Е1 гэдэг хувилбар байгаа. Тэгэхэд шаг хамгаална. Манайх тавтлана. За, тэгэхэд иддэг. За, эсвэл энийг иддэг. Хоёр хэрэг идэх манайх шаг хамгаалаад сэлгээд физин тавиад ингээд холдоод идээд ац ингээд ингээд, за, тэгээд манайх ялна. За, идээд шаг шаг мат. За, тийм учраас эндээс айл маань ноёно F1 гэдэг. Тэгтэн ийшээ бисээ тавиад ийшээ тутлана. За, тэгэхэд ингэж хамгаална ш. Хэрв ингэж хамгаалахгүй ингэж хамгаалвал бас болно. Тэгвэл манайх ингэж шалаад хэрв идэх юм бол Манайх ингэж шалаад тэгээ одоо энийг идчихэ. Хэрв ингэж нүүх юм бол манайх ингэж шалаад бизээ хамгаалахад нь идээд ийшээ нэг шидэн тэгээс энд матлна. Хэрв энийг маань идэх юм гэж. Тэгэхэд айл тэгтэн манайх энийг идээд энэ хүүг хамгаалаад айлын сэлгээ алдагдсан. За, тийм учраас айл маань бизээ Е1. Е1 гэсэн ч яг түрүүний хашиг яг шаг одоо идэхт нь дахиад шаг одоо хамгаалахт нь шаг олдоод сэлгэнэ. За, дараа хичээл дээр манайх одоо эндээс ийшээ олдох хэлбэрийг үзнэ. За, дараа хичээлдээ уулзлаа, баяртай.